Тэгээ нэг төрсний гэрчлэлээ ингээд ахад 25 долларын төлбөр төлөөд яг бүр хитгэм дусал ус. За тэрийг за гарын дээрээ ингээд тусаагаад өө ингээд нүрэ гоох нь шүү. За харснаа манахаа. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Богийн манай дүүргийн одоо лайсенсны газар ирээ явчихна. Тэгвэл зөвхөн төрсний гэрчлэлгээ мөн өсө орсон хүмүүсийн бүртгэл хийдэг газар ямар ч очир ахгүй. Тэгээд шууд номер аваад одоо цонхон дээр очиод бид хэд 7 сарын дундуур Денвер, Колорадо явах гэж байгаа. Тэгээд хасуугийнхаа төрсний гэрчлэлгийг нэрэд олтгүй. Америкийн төрсний гэрчлэлгээ маш энгийн байдгийн бичгийн цасны хэмжээтэй урдталтын хүүхдийн мэдээлэл, ардталт нь байгууллагын тухай мэдээлэлгээд тэгээ нэг төрсний гэрчлэлээ ингээд ахад 25 долларын төлбөр төлөөд тэгээ 3-4 минут болол гараад ирлээ. Эвэн битэр хэсгийн имлэг дээрээ дахиад ирсэн байна. Яагаад вэ гэхээр яа мэн юу? Your pain. Яа, өглөө уусан чинь Эвэн чихэн ингээд өвдөд ингээд тэгээ ямар ч зэн хүүхдийн өвчин амд тайлан ол өгөөд тэгээд шарт тостоо хөвөн халааж байгаа чихэнд нээсэн чинь өвчин байхгүй болсон. Тэгтээ ямар ч зэн хэсгийн имлэг дээрээ ирсэн байна. Яагаад гэхээр бас ear infection болсон байвал имлэг тарсны дараа оройо өвдөл бид нар бас юу ч хийж чадахгүй. Айгаад эмчтэн үзүүлэхэр битээ хэсгийн имлэг дээрээ ирээд сая nurse норж ирээд ээжиг даралтын үзээд, өндрийн үзээ, жингийн үзээ тээж өгөө. Энд дэмчнэр аягүй хөөрхөн ер нь ингээд хүүхдтэйгээ яриад байдаг. За яаж өвдчих вэ? 1-10 хаана өвдчих вэ? Ингээд эцэг хээснэ гээд баг асуухгүй хүүхдтэйгээ л яриад байдаг. Одоо минь хүүхдтэй өвчин байхгүй байгаа тий. Ямар ч өвчин байхгүй. Тэгэхээр өвчин амдах юм тэгээд шарт тастай хүн хоёр маань ямар чсэн нөлөөлсөн байна. За сая эмчтэй үзүүлээд хасуух хоёртой гинж хүн гэсэн чи миний үгийн чихэн өвччих ear infection болсон байна гинэ. Тэгээ харин яас юм болоо гэд гайхаад гэсэн чи нөгөө пул онгоогоод би тэг пул орсон штэ. Тэгээд чихэн өвдсөн байна. Үу тэгээд антибиотик уу гэсэн тэйж үү. Тийм үү. За тэгтээ би машиныхаа цонхыг онгохоо орхисон байхгүй чи хасуу. Ингээ орчих. За чи өөрөө за харалч чи өөрөө чадахгүй юу? За найзтай харалч. За хасуу машиныхаа цонхоор Аа үнэ зөвхөн биш гэдэг. Гар дээр. Гар дээр. Хийгээ хит хийхгүй ч хит хийхгүй. Don't worry for shoes, okay? Just leave the shoes outside. You home you. Okay. За. За. Эцэ ээч хэн дэмжлэгтэй ингээд орж шүү дээ. За. Цонхоор машины цонхоор. Би юу нэ хас яадаг үлээ ээж нь машина төгчихгүй дээ ээж нь. Би ер нь богийн аймаг санаа машин энд энд очихоороо машина төгчихгүй. Машина төгжвөл ингээд цонх монхын онгорхоо өгч. Манай хоёул ээж ээ гэ. За ингээд ямар ч юм бит хоёр эмчтэй ирээд үзүүлсэн боллоо. Их хөөрхи хүү маань. Ear infection болоо чихэн өвтцсэн шүү. Тэгэд эмийн сангаас сефигийн эмийн сангаас очиж аавна. Нэрээ нөгөө сая бас аллерги болоод эмчтэр ирсэн шүү дээ. Тэгээд хэр аллергийн юм нь айгүй сайн нөлөөлж байгаа. Тэ асуу. Бараг аллергинд байхгүй болсон. Тэгээд гайхаад одоо юунаас аллерги өгцсөн бол гэдгийг чинь шир харин ийм онгойлгоо дуудсан Costco-гийн гойм байсан гэдэг бэлэн гойм. Тэгээд хөргөчөнд онгойлгоод нэллээ дуудсан бараг 4-5 хонцсон байсан гоймыг ширээ энэ хоёр хийгээд өгцсөн байна. Тэгээд тэрүүнээс аллерги өгсөн бах гэд бид хэд бас тооцоолоод тийм дүгнэлт хийсэн байгаа. За яв ээж аа. Ээж аа. Хоёр хүүг нь хоёр удаа амж явсараа. Өнөөдөр өдрийн хоолд боогийн. За маш амархан амттай хоол хийж байна. За гахан хайврга доор өвгөн чахаас залхуураа шууд хайрлан дагуу дээр ус хийж агаад зөвхөн жоохон давс яа ус хийгээд одоо баг шүлэн ширгэж байна. 30 минут орчин болсон. Маш гоё зөөлөн болсон байна. За хажуу талд нь гоймон чанж байна. За гоймон гохоо усыг шүүгээд альфредо соус хийнэ. Энэ гоё чизтэй маш гоё соусгаа ялангуяа гоймонтой маш гоё зөгцдөг. Итали пастаны амт оруулдаг. Харин гахаа маханда солонгосын барбекю соус хийгээд амтлаад ям иланч бэлэн боллоо. Маш амттай. За ингээд соусаа сайхан
махтагаас хавж өгөөд за соус маань энэ байна. Ямар гой үнэртэж байна. За ингээ гомтойгоо соусоо хойлоод тасархаа гой амттай. Гар бүх хөөхөд дуртай. Ү плетка унтрах марцчихсан биш. Багш нэр нэг тослох багшийг гинэ өнөдөр. Төөх юм бэ ээжихэн. Аа манай өхт өртөө орсон шүү дээ. Дэвжээнийхээ өхтүүд. Дэвжээнийхээ өхтүүдэд мэхээ зүү хийж гинэ буруу хийж гинэ шалгах чинь. За том тослох багш байна да. Аа. Эд нь харин ээж. Эд нь бит хоёр дүүгээ хүлээгээд жуудад хүлээж явах та. Им шин төрлийн бох авч үзээгээр. Never ever try гэж шүү манай нэг үлэн. Им strawberry lemonade юм ээж хөө. За тааж. Дүг суга ирж гин үү? Аа нэг хэлсэн чинь. Яа гой гой ногоо тарсан. За. Окси. Оо, манай хасуухаг лик хийсэн үү? Тэ. Оо, ямар хөөргийн тоглоомоо аваад ирсэн. Тоглоомоо авчирч. За хоёр хүү өсөөд суулахаар өсчөнд ирчихье. Эдна, наа санал чинь минь гоё юм байна уу? Costco-д байдаг нөгөө ингээд юутэй? Нөгөө юу гэвэл ингээд савладаг санал $10 юмдэрсэн байна. 39 сэрэс болсон байна. За бид 3 ойр зурын Хүнсээ цуглуулаад жимс аваа явж гин. Харвас, банан, блуберри, блэкберри, ундук, черри, масл. Бид тэр энэ хаварти чийсэн дуртай. Гоё зүйл амттай гэдэг. Аа, тэгэд уух кофега авлаа. Энэ Costco дэдэг энэ биф, үхрийн махтай манду. Манай хоёр заримдаа дуртай идэв. За тэгээд доор суу хогны уут одоогийн байдлаар авсан байна. Манай хоёр үсээд суулаад хөөхөн болцсон мэт хасууна шаард ээж хөө. 4-7 оноос ус нь арзаас нь зарааш гэд болсон шүү дээ. Өнөөдөр жоохон хүн ихтэй л өсч чинь. Бид 3 авсан юм сая $168 болсон байна. За манай хоёр тэд пицца авах гэж өсч чинь. Хоёр 20 жилийн өмнө л Costco-гийн хотдог $50 байсан. Одоо 20 жилийн дараа $50 хിവэрэл. Оо, манай хоёр пиццагаа аваад ирчих. Оо, сүртэй аяа шүү. Пицца аваад ирчих гэнэ. Окей. Ям ям. Бид дээд Costco-гийн пицца идэгүү. Аа, манай хоёр зөв пармезан чиз тавьж байгаа л. Эднэн юм шин байна. Костка амралтын өдөр болохоор хүн ихтэй байна уу? Манай хасуу маш жоохон усаар халтар нүрээ яаж угаах зааж өгөх гэж байна. За нүүр нь ингээд мухаа олцсон байвал очилт хасуу ингээсээ пицца идээд ингээ хоёр хацар ам идэр мухаа олцсон байгаа байхгүй. За асуу.
need a hot so I could. 자. 아하. 자, 이제 오래 좀 우가드해 기네. 자, 좀 우스 울츤 바인. 그 뭉틴 우울해 시티 지 하소. 알바 좀 우스 울대게 다시고 나 하소. 자. 왜 아무 좀 우스 울칠어. 하소. 오, 아무 좀 뭐 히트임 도스 도스. 자, 드릭 자, 가른 데리 인게 도사가 오, 인게 누라 과학 내슈. 자, 하스노 마나하. 자, 인게 띵 과요? 오, 스타춘 과인데, 드릭은 박치라 누르는 일에. 자, 터메트니 서서 쓰면서 누르. 자, 바일라 아소 도시가서 왔음. 요, 타이로 오스토구. 뭔가 대신 나왔지, 남아가 드리네. 이쪽에 자체 드흠 뱉김. 이토로 아이라 하세, 이쪽에 길이 하여금 뱉득. 사커 필터 지지만 아래 하사 싱글킷 오늘 대체 호흡되나 자름다 아이고 혼테이트 오늘도 니 대체 혼테 아따 아래 바로 내면 저거 스크친 북대리사 감라라 나이트 나이트 어떻게 바이스타 올지 아이야야야 만나 아이로 흩지 хөл мөх төртө болоод байгаа шүү дээ. Оо хасу ямар хүчтэй. Энэ халахч амар хүнд шүү. Дүүн ямар хүчтэй хэдэн аа. Хасу сайн биш штэ. Мондаг юм бий гэж хөө. Ваа, маш сайн. Хүчтэй хөөш миний хүчин. Оо, нар жаргаж байна. Нар ийм beautiful. Ямар үзэсгэлэнтэй юм бэ? Харин тэг. Нар руу харахад нүд өвдөхгүй нэ гэж хөө. Үнэхээр гайхалтай. Ямар гоё нар вэ? Ямар сайхан нар вэ? Үнэхээр үзэсгэлэнтэй нар жаргач. Бүгдээрээсээ хамраарай. Night night. Удахгүй баяр таа уулзъя. Одоо 8:15 болж байна.